Монцамын агентлаг мэдээлж байна. Дархуул аймгийн хэмжээнд 2020 онд төв зам болон хороолын доторх авто замд нийт 4500 м квадрат нүхэн хагарал 19000 м ан цавыг засварлах ажлыг 4-р сарын 10-ны өдрөөс эхлүүлэхээр болжээ. Дархан хотын дотор 120 орчим км хатуу хүчилт авто зам байдаг. Өнгөрсөн амралтын өдөр аймгийн засаг даргын ордогч хамболдор ахлуулсан ажлын хэсэг нь энэ дөрвөндө засварлах гэмтэлтэй цэгийг тогтоон ажиллаа. Ажилла бүтээн байгуулалт зам засвар энэ ажлууд эхэлж байна. Тэгээ энэ жил аймгийн төсөв, орнотгийн хүчлийн сан, дээрэн замын сан гэдэг улсын төсөвгээд бас нэлээдгүй хөрөнгө оруулалт ажил суугдсан байгаа. Тэгээ ажлуудаа бол он гараад тендерлэн зарлаад өөрөө ихний ажлуу шалгараад гүйцэтгэн шалгараад явчих. За үүнтэй холбоотой бас энэ хотын дотор хавцсан асуудал жил бүр л одоо бид нар арчилт хийдэг нөхөөс үүдэг байгаа хөрөнгөндөө багтаагаад энэ жил бас тодорхой 80 орчим сая төгрөгийн хөрөнгө байгаа. Тэгээ үүндээ холбогдуулаад бас энэ манай дархан орнотгийн зам төвөр гэдэг мэдээллийн компани байгаа. Мэргэжлийн орнотгийн хүчин үйлдвэрийн газар энэ байгууллагатайгаар өдрөөр явж одоо газар дээр нь аль аль замыг одоо энэ жил засах уу нөхөх үү гэдэг дээр л газар дээр нь үзэл зөвшөөрөл явж байна л да. Тэгээ ер нь бол бас энэ орон нутгийн өмчт үйлдвэрийн газараа бас мэрэгжлийн байгууллага болгох дээр нь тоног төхөөрөмж авч өгөх шаардлагатай. Ер нь чадварчлах энэ тал дээр нэлээд анхаарч байгаа. Тэгээ эдний бол энэ жил бас аймгийн хөрөнгөөр бас нэлээдгүй зарим дөрвийн асфальт дэвсгэж байгаа гэдэг янз бүрийн тоног төхөөрөмж авч өгч байгаа. Тэгээ их юм бол энэ байгууллага маань одоо тэрэг техник байхгүйгээд ингээд бусдаас одоо юу гэж байдгийг тэг гоогаад ингээд нэг бол тендер зал удаа дахин байхгүй тухай тухай үед нь замаа нөхөөс асаа явах болон бүрдэж байгаа юм. Энэ жил бол бас чанар дээр нь анхаарах талаар нэлээд бас ярилцчих. Дархан орон нутгийн зам тээвэр орон нутгийн өмчөд аж ахуйн тооцоо үйлдвэрийн газар дээрх эвдрэлтэй замын нөхөөсийг хийж гүйцэтгэв. За тус газар нь энэ жил орон нутгийн төсвийн 80 гаруй сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар бага уурын зөөврийн асфальт, бетон зурагч, термопластик будаг халаагч төхөөрөмжүүдийг худалдан авсан юм а. Ингэснээр зам засрын арчилтын ажлыг шуурхаа цаг хугацаанд нь хийж гүйцэтгэх боломж бүрдэж байгаа юм а.